хотод явахын цагт намрын бороо зуных шиг шивэрч сэтгэл өмөлхөн юувээ. Чиний тухай бодлоодыг минь намрын салхи холоо хийс гэж чиглэг зөөлөн оруулын хээ навчтай цуг хатчихсан байна. Амргийн сэтгэл шугуу шиг үргэж би намр шиг гүнхийн цагт 10 сар гэдэг надад амьдрал шиг урт санагдаж байна. Инээлдэж байсан цэцэг толгой гудаах үл шиг илүүдэж байсан дурлалуудаас нэг ч үгүй цэцэг шиг яг далайн давлгаа шиг шүлгэн минь хүртэл гуниг шингэж гэж ямар их уутгар вэ намар минь чамай би өрөвдөн. Дээврэхэ намрын навчин дур гөхшүлэг. Ургаж өдлөөд унаж газарладаг учир тавлантай шаргал навчсаа. Үлмидөө илбэг зайвлоод гişгэлгүй өнгөрөөдөө би. Өнгөт хорвоогийн эргэлтээ ёсоороо дуусгадаа. Тормой хотдоос шүүдэр тасан тоонн дээр шүүг хэгчэн олон сонссон би. Цагийн шүүдрийг сүүшг шимж цангасан шүүв шиг газраа тэмэрчтэй навчис минь. Өнөө унлаач маргааш ургадаг өөдийн заяатай шаргал навчсаа. Салхины айдаахгүй хийсгэгч нь харахад санааны үзүүрт хөндөрл байндаа. Хүр цас хүйтэн сэрүүнд нүмер бараадах навчсыг хөөр хийлж дотроо өрөвтгөл юм даа би. Өөртөө илбэгхэн зайвлоод шороо үргэлгүй өнгөрөө дөө. Өнгөт хорвоогийн найранд бид ижилхэн л дугуураа шүү дээ. Би лавгсрын намрын салхи. Бодолд сэвэлдсэн намрын бүрхэг өдөр. Ботгоны буйлах дуун нүдгүй ярих нэрн. Бүдэрсэн нулимсанд согтсон ингэрийн бүтэн хоёр товч хар аяндаа мэлтрэн. Болохын тухай бодхоос өрсөж болж өнгөрсний шарх илүү хөндөр. Хевтэй шарсалх өвсний уцаар хөргөж хэрхий цагаан манан уулын илгэн цагирглан. Цуламхан нам гүмийг цуулж нохоо хуцсан цугтаа яваа юм шиг цуураа дааж боргоно. Өтгөн үүс газарлаж үдээс хойш борошно. Салх хэдий намдсан ч цээжин дотор эрвэлзэн. Би чинь хорлоо 100 намар. 100 намар би ингэж гониглахгүй. 100 намар. 100 намар би ингэж гонихгүй. Зузаан үлсээр чамдаа хил өгөхгүй. Амглан царайгч нь догтлон ширтээд аялгуу төгсийг шагилдаг минь шүлтэхгүй. 100 намар. 100 намар ингэж гонихгүйгээс хойш зузаан үлсээр чамдаа хил өгөхсээр байх болно. Амглан царайгч нь догтлон ширтээд аялгуу төгсийг шагилсаар л байх болно. 100 намар. 100 намар би ингэж дурлахгүй. Зулцган нахиа шиг алган дээр ч дэлгэрэхгүй. Зүүдэн гүнд чин шүнийн саран шиг үлдээд зүрхэн дээр чин хавгийн мөчийг ургахгүй. 100 намар. 100 намар ингэж дурлахгүйгээс хойш зулцган нахиа шиг алганд чин ирхэсээр байх болно. Зүүдэнд чин шүнийн сар шиг үлдээд зүрхэн дээр чин хаврын мочиг ургасаар л байх болно. 100 намар. 100 намар. Фэйк удачуг намар дутгалав. Намрын салхин биеийг үлээх үеэ сэтгэл санаа уяр буй. Найргүй хүйтэн сарны гэрэлд гагц бийж хүн. Нар шингэн зул манд хуя чиний мөрөөдөг цаг. Навч хийсэ цэцэг зул. Залуус алс газрыг сонирхон сурхаар одно. Тунгалаг мөрөн зөөлн зөөлдөр дуу дуугүй өрсгөд. Түүний дотроо саран бишээж янгийн үлгэрийг сэмэр өгүүл. Өглөөний хэрв сувдын адил гэлтгэнэн бууралдахад гадаас асан мөр бүг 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 чичрэн. Гэрийн эзэн эртлэн үнэх чоныг гөрөөл хөөр одоход ихнэр хүүхэд аарц нэрч түүнийг хүлээ. Өрхөн гомбар салхи өвс модыг нэмэг зөөлхөд хөгшн.
Амрын салхи цэлмгэр жихүүн үед найгах өвс хийсэн гоёр мөй. Навчийн улаанд шүлэг битсэн мэт найрт зузаан хүмүүний гомдоо мөй. Өрн салхина огторгуйн өнг цэлмвэ. Өөрийг мэдрэгчэд олж үзв үгүй юу. Өглөө хийсэх хатсан навчийн чимээ өнчрөн суух даяаны хүмүүний тодорхой. Үлзий төгс цас моддын дээр цас орн өнгө нь хувирсан сүүл чим навчис. Өвдөж байгаа болов уу? Гунигэлж байгаа болов уу? Салгаж чадахгүй нэ. Моддын дээр цас орно. Зүрхнээс минь нэг нэгээр одож буй хүмүүсийн төлөө. Навч шиг тасран одож буй тэдний төлөө. Зүйрлэшгүй их шансан минь өчигдрийн цуных. Моддын дээр цас орно. Харин одоо цээжинд минь аль хэдийн нэг гэрэл хажин намгүй цас моддын дээр. Бэлзийн явуу болон нүүдэлчний номор. Марс найга навчис хийсэл уулын оройд будан сунгаар шуу буцаал хэрөө унаал өвсөн толгой цам буугаал тал шавлаал мал холгоол сэтгэл гинэ дөвдлөөл салхи сэвэл өрх дэвэл үлэн тоос тэнгэрт босоод айлууд нүгэл амргууд холдоод аяа хөөрхийн нүүдэлчний намраа гэж Намрын сайхан нар, намрын сайхан нар, холдож байгаа нар, элчин баг боловч өнгөн тунгалаг цагаан. Намрын сайхан өдөр, саарч байгаа өдөр, бид жихүү.